Энэ бид нар 2021 онд шүүхийн тухай хуулиа баталж авсан. Тэгээ шүүхийн тухай хууль дээр ажлын хэсэг дээр энэ 89-ийн нэгдэх заалтан дээр шүүгчийн туслахад бид нар хуульчийн тусгай зөвшөөрлийн шаардлага болзол тавилгуугаар хуулийн төсөл анх одоо өргөн баригдсан. Ажлын хэсэг хилцүүлгийн шатанд энэ шүүгчийн туслах нь заавал хуульчийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөлтэй байна гэдэг зарчмын зөрүүтэй санал хураалгаж тэр нь дэмжигдээд явж байгаа. Тэгээд энэ хугацаанд бид нар энэ 2 жил гарны хугацаанд шүүгчийн туслахын оронтойг нөхөх зорилгоор хуульчийн тусгай зөвшөөрлийн сонгон шалгуулалтыг 2 удаа зохион байгуулсан. За дээр нь шүүхийн ерхий зөвлөлийн дэргэд байдаг төрийн албаны салбар зөвлөлөөс мөн 7 удаа энэ шүүгчийн туслахын оронтойн дээр хуульчийн тусгай зөвшөөрөлтэй хүмүүсийг сонгон шалгуулалт зарласан боловч өнөөдрийн байдлаар 50 гаруй хувь нь энэ хуульчийн тусгай зөвшөөрлийн сонгон шалгуулалтыг одоо босгохыг давж энэ болцлыг хангаж чадаагүй. Тийм учраас энэ 3 сарын 1-ээс нийт одоо шүүгчдийн туслахын бараг 50 гаруй хувийг чөлөөлөх үеийн нөхцөлөлд үүсэж байгаа. Чөлөөсөн тохиолдолд цаашид шүүн таслах үйл ажиллагаа хэвийн явагдах юм нөхцөлөлд алдагдана. Ийм учраас бид нэг жилээр энэ хугацааг сунгаж авъя. Энэ хооронд эргэж шүүхийн тухай хуулийн амьдралд бас хэрэгжихгүй байгаа зарим заалтуудыг эргэж харах ийм хуулийн төсөл боловсруулах ийм ажил хийя гэдэг ийм зүйлийг л би хэлэх гэсэн. Тэгээд шүүхийн ерхий зөвлөлийн дарга бас энд ирсэн байгаа. Бид нар энэ шүүхийн тухай хуулийн хэрэгжилтээр нилээд бас тодорхой судалгаануудыг хийсэн. Хоёр гэвэл би бас их хурлын гишүүдэд нэмэлт мэдээлэл өгөхөд энэ хаврын чуулганаар шүүх байгуулах тухай Монгол улсын хуулийн төслийг засгийн газраас өргөн барьхаар төсөөлж байгаа. Өнөөдөр Монгол улсад үйл ажиллагаагаа явуулж байгаа нийтдээ 116 шүүх байгаа. 116 шүүх байгаа. Тэгэхээр бид нар энийг одоо нөгөө үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан хүрээнд нь газар нутгийн ойр хэрэг маргааны ачаалтай нөхцөл байдал зэргийг харгалзаж үзэж шинээр шүүх байгуулах хуулийг оруулж ирэх гэж байгаа. Энээсээ өмнө бас мэрэгжлийн байнгын оротоогоо нэлээд сайн зөвшөөрлөцчөөж бид нар төсөл өргөн барих юм бэлтгэл хангана гэдгийг хэлий.